Овг нэр. Энхсайханы Жавхланжаргал. Нас. 30. За, яг юу болсон юм? Би хоёр найзтайгаа хот руу буцаж ирсэн. Тэгээд зам хараад дэлгүүр ороод нэг залуутай муудалцаад. Тэгээд би хоёр найзтайгаа нэг юм авчхаад машин дотор тойруулж ирсэн. Тэгээд удалгүй машины хаалга тогш. Би хаалга онгойлгоход дэлгүүрт байсан залуу зогсож байсан. Миний толгой руу шууд л зогссон. Хэр удсныг мэдэхгүй. Би нүдээ нээгээд харахад манай хоёр найзыг хутгалж ирсэн. Цагаан. Ар бүл хэдүү? Яаж юм Жавхланжаргалаа? Зүгээр үү? Айгүй юу? Ам бүлгийн хийдэг амьдардаг уу?